Манай залуугийн хувьд сэрэл хөдөлгөх үйлдэл юу вэ? Үнэр гэж бодож байна. Амны юу? Ер нь л гоё үнэртэй байвал. За, та хоёр маань тэгвэл босоод бие биенийгээ тэврээд тэвэрч үзэх үү? Манай эмэгтэй эрэгтэй зөвшөөрч байна хоёр залуучууд маань. За. Вау, ямар гоё. Өшөө гүн үнэрлэж байна даа. Яа. Өглөө хуушуур идсэн юм уу? Аа. Тэрийг үнэрлэсэн байдаг шээс. Аа, чи үсээ керосинаар угаасан юм аа. За. Үнэрлсэн чинь манай залууд их чухал гэж байсан шүү дээ. Тэгэхээр ямар байсан бэ? Ямар сэтгэл? Гоё үнэртэй юм. Хөдөлсөн үү? Хөдөлсөн юм. Оо, яана босоод Мик биш, зүгээр боовоо барьсан. Асуулт асуусан чинь энэжээс мик. За, эмэгтэй хэр байсан бэ? Манай залуус хариулсангүй хоёулаа хэлсээр дууссан шүү. За. Гоё байсан. Аа, ийм бүр цаанаас аймар жаргалтай ёо, гоё байсан. Залуу хүүхдээ бүр аргаа олчжээ те, нэг юм эвтэйхэн аргалаа хэлчихдэг. Ингээл чимээгүй байж байгаа л тэврээл. Дотор цаана бол аймар муухай бохир юм бодож байгаа чи.